Өөрөө яг хэрэглэж үзсэн болохоор би бол 100% болдог байхгүй. 100 зуны халуунд бол яахчгүй. Тийм гоё давуу талтай. Өвөл зунгүй өмснө. Жижиг чимэглэлийг ч гэсэн ер нь бол бүх юмыг л эко л байлгахыг хүсдэг. Тийм болохоор ингээд чимэглэлүүдийг дандаа ингээд өөрсдийнхөө ноосоор л ингэж хийсэн. Эсгийн урлалаар болохоор одоо бүх төрлийн бүтээгдэхүүн хийж болдог нь хамгийн давуу талтай. Тэгээд хамгийн гол нь түүхий эд нь малын гаралтай учраас эко гэдгээрээ бас хамгийн давуу тал болж байгаа. Тэгээд хүмүүс нэг жоохон буруу ойлголттой байгаад байдаг нь болохоор нөгөө эсгий гэхээр гэрт өмсдөг гэж ойлгоод байдаг болсон. Одоо бол эсгийг бол гэрт гадаа зун өвөл зунгүй өмсдөг болсон байгаа нь хамгийн давуу талтай. Тэгээд энэ бүтээгдэхүүн нь болохоор одоо хог хаягдал болохгүйгээр одоо хэрэглээд дууслаа гэхэд байгальд шингэдэг эко бүтээгдэхүүн гэдгээр хамгийн давуу талтай. Тэрэнд нь дурлаж хүмүүс одоо хэрэглэдэг болсон байгаа. За одоо бид нар болохоор энэ түүхий эдээ юу яадаг аа? Ингээд бэлдсэн бэлэн ийм будсан ноос аваад хийдэг. А энийг болохоор анхан шатанд боловсруулдаг бас жижиг дунд бас боловсруулдаг үйлдвэрүүд бас байдаг. Бид нарт ингээд боловсруулад өгдөг. Малчдаас аваад угаагаа цэвэрлээд маш их бохирдолтой байгаа шүү дээ энэ ноос чинь. Цэвэр эко бүтээгдэхүүн гэдгийг болохоор гадны улсууд бас их сонирхдог болсон. Экспортод гарах бүрэн боломжтой бүтээгдэхүүн.